Сайн уу? Үзэгчдийн сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За би өнөөдөр хүсэн хүлээж исэн зочноо ингээд урьсан ярилцлага ихээр бэлэн болсон байгаа. За харамсалтай бид нар студи дээрээ биш. Гэхдээ гоё нь юу вэ гэхээр бид нар Nepco Publishing компани дээр ирсэн байгаа. Тэгээ Баабургаг би энэ удаагийн дугаартаа оруулахаар хүсээд тэгээд миний хүсэл биелсэн байгаа. Танд маш баярлалаа. За баярлалаа. Үрсэн явдал баярлалаа. За тэгээд энэ удаад бид нэр юун тухай ярилцахаар згсэн бэ гэхээр Bill Bryce-ны Body буюу бие эрхтэн гэж орчуулагдсан ном монгол хэл дээр бүрэн ихээр онцгой эрхтэйгээр гарч байгаа. Одоо худалдаанд гарчихсан байгаа. Тэгээд Bill Bryce гэдэг энэ зохиолчийн тухай болон энэ удаад таны хөвлийг шийдсэн байгаа бие эрхтэн номын тухай ярилцахаар шийдсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө олон номыг өмнө хэвлэлжсэн байсныг харсан. Шинжлэх ухааны товч түүх гэх мэтчлэн. Тэгэхээр энэ зохиогчийн тухай таны одоо тээж ява бодол юу гэдгийг эхлээ сонсъё. Бryce бол Америкийн миний үеийн насны хүн байгаа. Сэтгүүлч. Гэтэ сүүлийн олон жилдээ Англид амьдарч байгаа юм хүн л дээ. Энэ хүн өөрөө бол эмч биш, эрдэмтэн биш, зүгээр л одоо сэтгүүлч хүн шүү дээ. Ямаас нэг талаас их сониуч юм болж мэдэх гэж үздэг. Хоёрдугаарт бол бичих авьяас бол их мундагтай. Гуравдугаарт альва юмыг бол их тийм ёжтой, инээдтэй ингэж болгож бичих тогсолтой. Гуравдугаарт би бас юм бичдэг хүн зүгээр надад тэрийг бичлэх хэлбэрх таалагддаг. За нэг тодорхой чиний тухай ярих гэхэд амьдрал чинь одоо чиний чамайг чи бол эмч хүн байг л да тэгэл. Тэгээд эмч одоо нэг том мундаг хагалгаа хийх юм уу зүрх суулгасан юутай юм байна. Тэгээд чиний тухай ярихдаа амьдралд нь тохиолдсон нэлээдтэй юмнуудыг маш их олон тохиолдолд тэрнийг муулна өөр замаар өөр асуудлаар олон авгаа авсан гэдэг юм уу юу гэдэг юм тийм ээ. Тэгээд бүр ингээд юм ачин яваар очдөг. Би жишээ энэ ургамал амтны англи хэлсэн Карл Линне гэдэг хүн байл. Дунд сургуульч үздэг шүү дээ. Бүх л одоо энэ ургамал амтнд одоо юу өгөөл латинээр өгөөд тэгээд нэг баг бүлэг юм уу гэдгийг чинь зүйд энэ ч хуваагаад ингэсэн мундаг хүн л дээ. 1700 онд гэсэн. Гэхдээ тэрний тухай бичгчэнд одоо жишээ нь энэ бол одоо нэг тийм эротик секси бас нэг тийм гачин зуршилтай хүн байсан ингээд. Тэгээд латинээр өгсөн нэрнүүдийг тайлбарласан баг. За. Мем гэдэг юм уу, эмхтэй хүний биеийг эргэтэн эсвэл одоо шөнийн зугаа, секс гэдэг ургуул амтнд англиэр өгчээсэн. Дандаа тийм нэр өгсөн мэт юм билээс ашиг өгсөн нэр чи. Тэгээд нөгөө тэрийг одоо латинаар байгаа ч бол тэр цааш хүнч мэддэгчгүй. Нэг ийм гачин өхөр байсан юм тэргээл тэр бичээ өвчдөг тийм их сонирхолтой хүн. Энэ хүн шинжлэх ухааны товч түүх уу баг бүх хүмүүний тухай гэдэг тийм ном бичсэн. Дэлхийд амар алдартай ном болсон. Бид нар шинэхэн үед нь бол аваад хэлж ирсэн. Энэ номыг Английн ерөнхий сайд Тони Блэр уншаад ашрыг Английн том телевиз дээр ураад хоёлаа яриад 30 минут ярина гэсэн чинь 2 цаг ярьсан байдгийг ерөнхий сайд. Тэгээд ерөнхий сайд бол тэрийг маш их сонирхоо. Тэгээд ерөөсөө бид нар Английн сурганы аргач ирсэн буруу байна. За хүүхд тэгээд бахан самбар дээр юм бичээд том явуулчаад цээж зүйлэл. Ерөөсөө өөрөө чи аргаар явъя. Ийм хөгжилтэй тэгээд юутай тийм ээ ёжтой тэгээд тэр хэлэх гэж байгаа хүүхдэд ойлгуулах гэж байгаа юм чи ингэж ойлгуулвал зүгээр юм байна. Ийм учраас бол одоо Английн кабинетаараа яриад тэгээд боловсролынхаа юунд яамантаа зургоод тэгээд одоо нэг сая Карл Линнегийн ургамлуудын нэрийг орчуулах ч одоо хүүхдэд хэрэггүй л байх л та зүгээр. Тэрийг хассан баг.
Гэхдээ бол нэг иймэрхүү байдлаар ингээд сайхан юу яах юм бол хүүхдийг бид нар одоо тухайн анхдагч боловсролтой ойлголттой болох гэж байгаа болохоос биш томьёо зээжлүүлэх гэж байгаа биш шүү дээ. Ийм байдлаар өөрчлөе гэж одоо яаж яасан. Тийм их зохиолч. Тэгээ энэ дараа нь бол нэлээд хэдэн ном бичсэн. Бид нар дараагаар тэр гэр орон гэдэг нэг номыг авчихсан. Гэр ах уу гэдэг. Тэр гэр ахын тухай биш л дээ. Тэр бол ерөөсөө хүн бол ямар нэгэн гэр байсан сав дотор амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хүний тэр амьдралын тухай бүгднийг сонь юмнууд тухайн эмэгтэйчүүдийн нүүр амаа боддог өрөөрөө орё гэж байгаа юм те. Тэгэл хууцж гарч байгаа юм да. За одоо англиуд бол их сонин 18 дугаар зууны үед үсээ овоолдог мод гараад. Үсээ овоолдог уу? Тийм ингээд итгэж эмэгтэйчүүд ингээд үсээ овоолдог шүү. За. Тэгээд тэр бүр хамгийн гагнууд нь метрэн тэр тохоонд юу хийдэг байсан. Тэгээ энэ чинь ингээд төмрөөр сайхан юм өндөр тор хийгээд тэгээ тэр сүүх тэргээр явахтаа бол нөгөө хүүхдүүд сүүх дотор багтахгүй чи толгоогоо цонхоор нь гаргаж ингэж явдаг байжээ. За тийм овоолт сүс чинь арай гэд нэг барьсан юм чи угаан гэж байхгүй. Тэр дотор нь шавж энэ үүрлэх бол энийхүү энд тэр өтгөө хулгын хүртэл үүрлчихсэн юм тохиолдол байсан гэдэг ч юм уу те. Эрэгтэйчүүд нь одоо нэг англичууд хиймэл ус тавьдаг штэ. Тий. Хиймэл ус бол одоо ерөөсөө бүр жинхэнэ мод болоод ингээд хиймэл усгүй бол ерөөсөө бүр хэцүү болоод айгүй үнэтэй нөгөөх нь. За. Үнэтэй учраас бол хиймэл усаа одоо гэрээслээд аль нэг хүүхдтэй өвлүүлдэг та натурал дээр батлуулдаг энэ төр байсан. Хиймэл устэй болохтойгоо зэрэг чинь нөгөө доторт нь устэйгээ ширэлдээд халддаг учраас цөмөөрөөгөө үсээ хусуулчихад дээрээс нь хиймэл усээ өмсөд явдаг байсан гэж. Одоо бол Английн шүүх мөх яг нэг өмсдөг шүү дээ. Харин тийм. Уламжлалаа баяраа тэр шүүхийн танхим дотор тэгнөхөөс годомжаад гэж явахгүй шүү дээ. Гэх мэтлэнгийн ийм маш сонин юмнууд ингээд хажууталд нь бичиж ингээд явдаг байхгүй юу? Эсвэл одоо энэ Европын чинь ерөөс усан дордог ус гэсэн юм шүү дээ. Тэгээд энэ сүүлд нь сүрийн мөрийнх гараад эхлэхдээ аршаанд оруулах зүгээр гээд 19 дугаар зууны үеэс эхлээд аршаанд ороод тэгээд усанд орж сурсан юм байна л да. За. Английн хатан хаан Элизабет гэдэг гэгч бол ашир юу яасан бэ нэг 2-3 сард нэг удаа усанд ордог юм уу да. Англичууд гайхдаг байсан гэж сони авах усанд ордог сони авах гэж ярьдаг байсан гэж тийм ээ. Тэгээд юу нь бол ерөөсө ойртохын аргагүй муха өмх юм шүү дээ. Францын Лухан гэж утсан байсан 14 дугаар Лухан. Одоо их бие юу ячж байгаа нь өглөөс ирэхэд нойтон алчуур авчирдаг гэдэг байсан юм байл. Тэрүүгээр нүрээ арчдаг. Одоо усанд орчиж байгаа тэр ерөөсө бүх амьдралдаа. Ийм байсан юм бай саяхан болтол ерөөсө саяхан болтол. Шигээл ус үссэн юм шүү. Үнэтэй ус ер нь. Үнэтэй ус яасан гэхдээ зэрэг Францд гарахтаа тэр өмхийн үнэрийг дарахын тулд үнэтэй ус анх барсан юм. Тийм байна. Тий. Тэгээ вирүүгээ жахан цэцгаар өмхий жахан гайгүй болт юм уу яадаг. Аа. Энэ чинь хажуутд нь Индианууд, Америк Индианууд хамаагүй цэвэрсэн шиг байлаа л. Анхны нөгөө далайчид одоо Колумб, тэр Америк төвд очихтойгоо зөвч. Индиан бол өөрөө үнэртэж чаддаг энэ холоос нэг өмхийн үнэртсэн юм болж ирдэг тий. Тэгээд нэг хоёр юмнаас нэг сэжгэлдэг байсан гэж байна л дээ. Индиан бол энэ одоо Европын цагаарчнуудаас далайчд өрөөд ирэхээр нэгдүгээрт бол одоо тэр өмхийн үнэрээс аим их бахаж сэжгэлдэг. Хоёрдугаарт нь хармагаа ухчихснаа их цэцэг мэцэгтэй тийм алчуур гаргаж ирээд балиар нусаа нээчхад тэгээд нэх 80 юм шиг нөгөөтхийг ивхэд эргүүлээ хармалцдаг. Ийм бөлцөлтмөр юмтай усад гэж тэгж үздэг байсан. Индианчууд нь европчуудыгаа одоо тэгж үдэх. Тэр хамаагүй цэвэрхэн байсан байна шүү дээ. Хамаагүй цэвэрхэн. Ер нь цэвэрхэн үндэстэн бол байсан л да одоохон Япон. За. Маш дээр байсан халуун арчинд ордог байсан улсууд. Эсвэл энэ Скандинавын одоо Финлянд, Оросууд айлуудаа гадналтаа саунтай шүү дээ. Тийм учраас бол одоо энэ Финлянд, Оросууд бол өөр тэр европчуудаас
Одоо тэр усанд ордгоор ярих юм бол Тийм байна. Оросууд хамаагүй соёлтой тэдний хамаагүй бүдүүлэг усод байхгүй да. Хамгийн анхны сауна Москвад байгаа сауна 1807 оны сауна гэж. Ер нь бол Финж гарсан сауна гэдэг чинь. Тийм үү? Тэг. Гэхдээ бүр одоо их эртний зүйлээ Фин гэдэг үндэстэн чинь бол энэ бас ураалаас нүүж очсон үндэстэн шүү дээ. Яг жинхэнэ Европ үндэстэн биш шүү дээ. Тэдний чинь анх сауна хийж эхлээд за сауна хийдгийн бас нэг шалтгаан нь бол маш хүүтэй шүү дээ тийм ээ. Туул дээр байгаа шүү дээ. Тийм учраас сауна хийгээд бүлэцдэг юм уу дулаацдаг юм уу тийм цэвэрлэгээний зорилгоор биш байх нь шүү дээ. Цэвэрлэгээнийхээ зорилгоос биш. Тэр нь дарахад тэгээд энэ Оросд аягүй хэвтэрсэн юм байна. Орос ч бас нарийн ярил Финландтай адилхан Европын орн биш шүү дээ. Илүү соёлын Аз руу явсан. Японцууд бол ерөөсөө одоо ч дэлхийд хамгийн цэвэрч улсууд. Гэхдээ одоо энэ номон дээр ч байгаа да. Япончуудын тэр бие угаах тийм ээ тэр дооц нь хитгэж байна гэж. Яагаад гэвэл энэ хүний арьсаар дүүрэн биеийг хамгаалсан олон нян байдаг. Тэрийг явж бүгдийг өдрөөр авч устгах хийдэг байхгүй. Ингэхээр өвчин арьсаар дамжсан янз янзын өвчин тэмээ нэвтрэх ийм юм руу бол бас бас хэмжээг хэтрүүлж болдгүй байна л да тэр. Үнэн байна. Тэг угаал гэдэг чинь бол тийм ээ хэтэрхий угаагаад хэтэрхий янзлаад ахдаг гэдэг чинь бол байгалийн хүн чинь бол байгалаар явчихсан шүү дээ. Тэр чанараасаа гээд алдагдал холдоод явцдаг. Тий. Би саяхан Harvard Medical Review уншиж хахад олон удаа усанд орох нь яг арьсны тэр невтрал байдлыг эвдээд скинд муугар арьсанд муугар нөлөөлнө гэсэн байсан. Наа чи бол бүр яг элдв арьсанд юм гарахаас эхлээд эхэлдэг байхгүй. Тэгээд арьсыг нэвтэлдэг янз янзын янгууд байгаа шүү дээ. Тэд чинь бүгд хамгаалалттай байдаг. Хоёрдугаарт бол энэ хүний арьс бас байглаасаа өгсөн өөрийн шүлтлэг хүчлэг гэсэн чанар байгаа шүү дээ. Тэрийг байхгүй бол доох нь илүү шүлтлэг юм уу илүү хүчлэг болгоо ичдэг юм уу тийм ээ. Ийм байдлууд асуудал усанд бити орох гэж байгаа юм шиг л дээ. Бас хэмжээ хязгаартай байх хэрэгтэй юм шиг байна гэх юм уу тий. Тийм учраас энэ та нар бодлоо одоо Бразилийн шогууд байж байгаа тэр нэг Индианы хот байж байгаа юм аа. За одоо бидний цэган гэж ярьдаг. Цэган одоо жишээ тэдний хүүхдүүд их хүүхдүүд барагтай өвддөггүй байхгүй. Учир нь ягаад өгдөг байгалаар авч яадаг усанд оруулдаг, арчилдаг юу яадаг. Тийм учраас нөгөө ярьдаг шагууг. Багшийн хүүхэд дандаа муу сурдаг, эмчийн хүүхэд дандаа өвддөг гэдэг чинь тэр байхгүй. Ийм логик бид нар ч одоо өөрөө 400-аас 120 мянган жилийн өмнө бий болсон одоо биологийн зүйл шүү дээ. Энэний сүүлийн 200-300 жилийн өөр болцсон болохоос тэрнээс өмнөх үеийн бүх амьдрал чинь адилхан байсан шүү дээ тийм үү. Үргэлж хөдөлж яадаг, үргэлж явж яадаг тийм ээ. За байгалаараа байгаад байдаг байсан. Энэ том эргэншлүүд орж ирээд энэ дэлхийн чинь хүмүүсийг тийм ээ. Тэр чинь өөрчлөө хийчихлээ шүү дээ бид нар. Өөр нөхцөлд одоо хөдөлгөөн багтай ч юм уу тийм ээ. Эсвэл байнга усанд ордог ч юм уу тийм ээ. За тэгээд хоол ундны хэрэглэгээ эзэж өлсгөө одоо дэлхийд өлсгөх нь ерөнхийдөө байхгүй шүү дээ. Тийм ээ. Яг оо Африкт бол байгаа. Африкт л байгаа. Үгүй яалаа Африкийг нэг ядуу гуйлагч орн гэж үзэх. Африкийн эвэр гэж бий. За. Этиоп, Жибути энтрикс нэг хэд орнууд байгаа. Сомали гэдэг тийм. Яг тэр орнууд дээр бол Вэнгээ одоо өсөлтөн болдог, юу энэ болдог нэг тийм тохиолдол би зүйлсш Африк бол өнөөдөр бид нар хэний ч Африкийн тухай юу ч уншаагүй өмдөхгүй гэж бид нар Африк шиг болчихлоо гэж яриад байгаа юм. Африкт одоо бүр сайхан ардчилсан өөрийнхөө яваар явж байгаа баян тарган өмнөд Африк байна, Намиб байна, Ботсвана байна тийм ээ. За тэгээд Рванда байна тийм ээ. Тэгээд хойд Африкийн орнууд байна, араб орнууд л та тийм. Зүгээр л байгаа шүү дээ. Тэр өтхөд бол Ботсвана бол ерөөсөө ардчилсан тогтолцооны бас дэлхийд үргэлжлэж орно шүү дээ. Байгалийнхаа баялаг бол манайхтай үзсэн юм байл шүү дээ Ботсвана ч. Ботсванад их байгалийн баялагч садах юм байхгүй шүү дээ. Нефт мэт байт юм шүү.
Тэгээд юуны тийм их амар одоо юу байхгүй. Тэгж ярих юм бол одоо жишээ нь Конго. Одоо дэлхийд хамгийн гуйлагч болсон орны нэгтэй. Маш их зэстэй. Эсвэл хажууд дэше яваад Ангол маш их алмазтай. Сэрэлэн бөөн алмаз. Хааваа гэдэг. Тэгэж Ботсвана бол яг юугаар амьдардаг орн биш шүү дээ. Уулуурхай баялагаар амьдардаг орн биш шүү дээ. Тийм ээ. Ийм одоо юу нэг Намиб хичнээн сайхан юу болж байна тийм ээ. Тэгэн гут тэдрийг тэгэхээр одоохан Африк гэдэг бол зүгээр нэг тийм хэдэн улсууд бүр өлсөө шалтан явж идэг юм шиг ойлгож болохгүй л дээ. Бид нар тэр өлсөдгийн тухай зураг бол голдуу Этиопийн зураг байдаг. Гэтэл Этиопч өөрөө удирдлагаас болсон шүү дээ. Абиссин гэж бол бас дэлхийн ууган иргэншлийн нэг шүү дээ. Тэнд анх илжиг бий болсон, тэнд анх кофе тарж эхэлсэн тийм ээ. Хаанч одоо олон жилтэй тийм орон байсан. Хайди Сэлэсгаар нэг хаан сүүлд нь унгаагаал хайсан чинь Швейцарын банкнд $15 байна нийлэрэл улсууд энэ төр тухайлдаг. Дараа нь тэнд чинь Мари Хажасагаар нэг юу бас нэг сайхан гаргарч ирсэн. Тэгээ энэ тэнцгүүлийн өсөөлга зөвлөлт бодлосыг дагаад коммунизм байгууллагыг дурдсан. Унгаагаа хайсан хичнээх мөнгө дээрэмдээ хичнээн олон алаад баллаа хийсэн байсан. Ингээд төрчин өөрөө буруу байгаад их юм бол тийм ээ. Эсвэл нийгмийн байгууламж ч өөрөө буруу байгаад их юм бол хүмүүс ятардаг болохоос биш. Түүнээс биш одоо байгалийн баялагчтай ч юм баялаггүй ч гэдэг юм уу те. Тэрнээс үл хамааран шүү дээ. Өнөөдөр Солонгосыг даралт. 1993-аас 97 оны хооронд 3 сая хүн хэлбэрч өгсөн. Хоолгүй зүгээр. Сүүлдээ бол айлын хүүхд тулгайлдаг явдлууд их гарч ирсэн шүү дээ. Авич чанаачдаг тийм ээ. Өмнөд Солонгос дэлхийн хамгийн өндөр технологитой хамгийн том 50 сая хүнтэй өмнө Солонгосч одоо үндэсний бүтээгдэхүүн Оросыг даваад ирсэн 150 сая хүнтэй болсон. Тийм тэргүүлөө логикт яаж вэ? Эцэг зүгээр нийгмийн байгууламж төрийн удирдлагын ялгаанаас болоод ингэж шүү дээ. тэнгэр газар шиг. Тэнгэр газар шиг зөрөөтэй. Тэгэхээр гол нь энэс болдог болохоос шүү дээ. Окей. За хоёлаа сая at home буюу гэр ахуй гэдэг Билл Брайсны номыг ярьж байгаа дийшээ ороод ирлээ. Би юуны сая таныг ярьж ах зурныг нэг одоо вакцин үргэлжилж штэ. Вакцин хийх тухай. За тэгээд энэ дотор үүссэн байгаа гайхалтай одоо хүний бодлууд байна л да. Вакцин хүний биед муу, вакцин хийлэхгүй байх ёстой гэсэн. Одоо энэ бол бүр Билл Гейтсийн зохиоцсон тоглоомын дүрмээр тоглох гэж байна гэд бүхэл бүтэн вебсайт үүссэн. Нөгөө хүний чинь өөрөө вакцина хийлэгдэггүй хийлгэж байгаа юм шиг дүр хэсэгтэй инетер гээд баахан юм мэдээлэл цацагдсан. Тэрэнд нь итгэж явж байгаа маш олон хүмүүстэй ч бас таарлаа, уулзлаа. Тэгээд би зүгээр яг одоо цаг үетэй холбоотой учраас асуумаар байна. Вакцин хийлгэсэн гингүүд хүмүүс алийг нь хийлгүү гэж асууж байгаа. Тэгээд алийг нь хийлгүү гэдгийг яриа явж ирсэн яг зарим нэг одоо илгэний БЦ вирустэй хүн хийлгэх нь зөв юм уу буруу юм уу гэж цаашлаад ингээд бас өөр сэдвүүд дээр хазаагаад байна. Тэгэхээр нэгдүгürt вакцин хийлгэх нь одоо таны л бодол зөв юм уу буруу юм уу? Ковид шүү. Ковид ч байсан одоо өөр вирус ядсан өвчнөр вакцинаас өөр хамгаалалт хөндлөлтөд бодож олоогүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Вакцин гэдэг маань бол тухайн өвчнийг тусцсан байхад тусцсан юмнаас аваад тэр халдагчийг өөрийг муужруулад тийм ээ идэхгүй болгоод тэр эргүүлээд авчид эрүүл мэнд хийчихэж байгаа. Ердөө процессын утга нь бол тэр тэгэнгүүт бие рүү тэр модерсэмч ороод тэрнээс болоод биеийн дотор эсрэг бие үүсэж байгаа. Эсрэг бие гэдэг маань юу гэхтэй зэрэг хүний дархлаа гэдэг маань өөрөө гол нь
дотор нь хамгаалалтын юмнууд айгүй их олон байдаг. Макрофаг гэдэг юм уу, одоо интерферонц гэдэг юм уу те. Тэгэхдээ гол тэр гаднаас орж иж байгаа өвчнийг дарддаг юм бол эсрэг бие гэж юм байдаг. Эсрэг бие гэдэг нь биднээс гаднаас орж байгаа алдаргаа бол антиген, эсрэг ген гэж нэрлэдэг юм. Тэгээ ороод ирэхдээ зэрэг тэрийг барьж устгадаг юмыг би өөрөө үйлдвэрлэдэг. Үйлдвэрлэхдээ энэ нь бол яг түлхүүр цооч шиг таардаг. Нэг үгэндээ тухайн орж ирсэн тэр эсрэг гений эсрэгэл бие өөрөө яг тэрэнд таардаг эсрэг биеийг үйлдвэрлэдэг байхгүй юу? Тэгээ гаднаас тэр орж ирэхгүй бол тийм юм ерөөсөй байхгүй байна. Тэгэхээр гаднаас ороод ирэхээр бие тэрийг үйлдвэрлэж эхэлдэг байхгүй эсвэл яг тэрэнд таарсан тэрийг устгадаг юм үйлдвэрлэдэг. Ингээд бол 7 хоног. Тийм учраас өөр юм шог үг гэдэг шүү дээ. Томууд усвал бүхэл бүтэн 7 хонжиж идэг нэ. Эмчийн тусламжтайгаар ганцхан вик болно. Вик тийм ээ. Ганцхан вик. Тийм. Ягд үхдэг зэрэг 7 хонжиж нөгөө чинь анх үйлдвэрлэж эхэлдэг байхгүй. Тэгэхээр цаашаа ингээд олон болоод тэг бүгдээр ингээд бие хамгаалдаг. Энэ бол ерөөс организмын өөрийнх нь үндсэн чанар. Тэгэхээр ковид жишээ юугаар ковид туссан хүн бол тэгээ идэгдсэн бол ерөөсө бүрэн хамгаалалттай болчихжээ. Өөрөө 7 хоногийн дараа 10 хоногийн дараа хэмжлэг. Зүгээр эрүүл байгаа улсуудад авчиж халдаах хэрэгтэй. Халдаахтай нөгөөтгөө бол зүгээр шууд халдаагаа хүлцэх юм болгож болохгүй шүү дээ. Тэгээ бүр ингээд юугүй болцсон. Идэхгүй болцсон тийм бараа байцаад. Тэгтээ би ажиллаж эхэлдэг. Одоо энэ улсууд чинь тариулчаад тэгээд 7 хоногийн дараа 10 хоногийн дараа ковид тусчаад байна шүү дээ. Үйлдвэрлэж амжаагүй байгаа байхгүй юу? Тийм ээ? Эсрэг үйт нь. Эсрэг үйт нь. Эсрэг үйт ч өөрөө 7 хоног. Одоо бид нар одоо 1918-1920 онд бол энэ дэлхий дээр юу гарсан? Испани вирус гэж одоо Испани том уу гэж гарсан. Ойролцоогоор одоо 50 сая орчим хүн хүссэн. 17 онд Америкийн цэрэг дэлхийн 1-р дайнд орсон шүү дээ. Тэндээс орж ирээд. Тэгээ орж ирэхэд нийт цэрэгийн 70% нь бол байлдад өсдөр юунаас вирусоос л өгсөн шүү дээ. Байлдад. Цэргүүд нь тий. Дайсны суманд вирус нь өгсөн байхгүй. Тэр үеийн вирусын нэг онцлог нь яасан гэхээр итэр залуу насны улсууд руу дайрдаг. Гөгсөн хүнд яахгүй хүүхдэд алддаггүй. Дандаа итэр залуу насны тийм ээ одоо нэг 20-40 насны гэж ярив. Хяар болсон байхгүй. 50 сая гэдэг тоог шүү дээ. Тэр үед бол вирус мэддэггүй байсан, юу гэдэг байсан тийм ээ. Одоо маск зүгэл тохиолддог байсан. Өнөөдөр бол шинжлэх ухааны техникч амар хөгжөөд тэгээд вирусыг үйлдвэрлэдэг нөгөөдхийгөө олоод таньдаг юм хэмжээнд болчихлоо. Гэтэл өнөөгийн вирус бол яг хүүхэд эдгээр насны улсад бол дайрах нь гайгүй. Угаасаа суур өвчтэй хүмүүс дээрээс нь настай улсууд. 50-аас дээш насны гэж яриа л та. Ийм улсууд бол гол халдлага нь явж байна л та. Тэгээ одоо энд нөгөө талаас хүн төрөлхтөн чинь нөгөө шинжлэх ухааны техник нь чигж сайхан хөгжөөд одоо гэхэд бол энэ ковидын эсрэг 80 орчим вирус вакцин хийгдэж байна. Судалгааны явцад одоо үйлдвэрлэж шилжих гээд байх гээд. За эхнийх нь мэдээж Америкийн 3 байгаа, Оросын 1 байгаа, Английн 1 байгаа. Ерөнхийдөө. За өнөөдөр дэлхий бол өөрөө юутай болчихсон. Хавтгай болсон. Мэдээлэл бол ерөөсөө тэр Аргентинд нэг жүжигчин жирэмсэн боллоо гэтэл дэлхийд баяраа мэдчихэдэг. Олоо сонссон байж байгаа. Ийм хавтгай мэдээлэл юм даа. Энийг чинь дагаад юу болдгоо гэхээр хөвөлтөний хоног гэдэг нэг юм бэ. Энийг одоо үгүйсгэх, дайрах янз янзын юмд ашиглах тийм ээ. Conspiracy theory. Тэгэнгүүт ингээд чинь бол энд итгэдэг улсууд, жолон би итгэдэг улсууд болон би одоо тодорхой хэлэх юм бол хүний боловсрлоос бас мэдлэг боловсрлоос хамаарах зүйл л дээ. Зөв ердийн хүнээр одоо чи нэг орцондоо байж хахад бол
айлын нөхөр айгүй худалч юу аль нь хэлсэн бол нуруутай бол мэдэн штэ тийм үү. Тэр орчин дотор бол мэдэн штэ тийм үү. А дэлхийд даяар болоод ирэх чинь нөгөө хүний чинь худалч нүгөө юм итгэхгүй штэ. Ингээд энд бол автогдох явдал бол одоо өнөөдөр айгүй их юу байна. Сая зас аль Африкийн аль орнд Уганд юу. За. Конго гэсэн. Тэд нэг ичтэй хүн гарч ирсэн байна. Одоо энэ ковидыг бол шууд шингэлээр нь угаал идгээд гэдэг шингэн бэлддэг юм байна. А тийм гэсэн. Тэгээ тэр шингэн дотор бензин хүртэл ордог. Дорхноо саятан болсон байна. Тэгэхээр энэ бол юуны байж байгаа төвшин тэр шүү дээ жаавас тийм ээ. Бага царай дээр. Конгол дэлхийд одоо хамгийн баларсан завхарцсан хамгийн одоо ядуу тэгсэн мөртлөө байгалийн баялгаар бол одоо баг дэлхийд ихний залаад 10-20 бол багтахаар тийм ачаар шүү дээ. Дандаа дайн байлдаа болоо нөгөөтгөө болоостай. Тийм учраас энэ дотор бид нар нэгдүгээр дэлхийн авцгаавал хоёрдугаарт бол нөгөө вакцины сонголттой болж. Намайг жоохон бахад хүүхдүүдийг энэ удаан бурхан цагаан юу салхин цэцгний юу хийдэг байсан юм аа. Тэр чинь нэгдүгээр сонголт байгаагүй, хоёрдугаар дэлхийн автхаа болоогүй. Гуравдугаар тэр нөгөө юуны конспираси теори тийм ээ. Ховлдааны бол. Ховлдааны онцлол бол одоо чаавас нэг чагун цасгараа 7 бодлын эдэн хашаагаар дамжин өгөхөөс бүгд хүрдгүү байсан. Барьж яваад бүтлэгч барьж яваад одоо миний үеийнхэн манай дараагийн үеийнхэн ч гэсэн ялгаа байхгүй. Буглахын дээр одоо сорвтой. Тий. Тэрийг одоо ингэ тарьжмарч хийдгүү байсан шүү дээ. Хутгаар ингэж 3 зүсээд. За. Тэгээд нөгөө юугаа вакцина шингээсэн марлаар наасан дарчдаг байсан. Оо аллаа хийсэн. Идэлж мэдээлэл сүд болно бохор. Тий. Гэхдээ хүүхдүүдийг цөмөрөнгийн одоо улаан бурхан салхин цэцгээс хамгаалцдаг байсан. Хөө ямар амар хийдэг байсан юм бэ. Гэхдээ одоо бид одоо ганцхан орсоос ирэн тийм үү? Сонголт байхгүй. Бүгдэрийн жишээ бол бас команд систем байлаа шүү дээ. Бүх хүүхдүүдээ авчираад ойцолуулж байгаа ажил хийгэрэй гэдэг юм байна. Тэр чи эсэргүүцэх хэм бол намтрын эсрэг хэрэгт орчин одоо бол баатар болоод ш наач. Тэр үлч бол ингэж болохгүй. За тэгээд ингээд сайхан 3 дугаарт бол бас хүмүүс ухамсарлаад ойлгодог чи хүүхдээ хамгаалах зүйлгээд. Нодон улаан бурхны вакцины хийх гэсэн чи хичнээн хэцүү бас нөгөө юуны ховлдааны дээр онцлогдсон хүүхдээ элэхгүй гэдэг. Одоо хүүхдээ алах гэдэг юм уу яах гэж. Тэг чи бид нар чинь хутгаар 3 ингэж сүлээд наалгаад тэгэл сайхан ягаал амьд байжлаа. Халуурал тэгэл байжлаа шүү дээ. Ийм удаас бол энэ айгу юутай болоод байна. Одоо бид нар тарьж байгаа чи бол Орсын Спутник байгаа. Хятадын Sinopharm байгаа. Дээрээс нь сүүлийн үед одоо бас нэг тийм онц хэцүү байгаа улсууд зориулдаг дэлхийн үйлдвэрийн байгууллагаас өгсөн цөөн тооны Pfizer байгаа. Одоо байж байгаа бүх вакцинууд бүгд сайн. Бүгд санаасаа гадна бол хамгийн сайн вакцин юу гэж олдож байгаа вакцин чинь хамгийн сайн. Яг шинжлэх ухааных нь үүднээс үзэх юм бол Pfizer тэр юуны Johnson AstraZeneca Moderna Америкийн 3 вакцин өстэй тий. Урд хизээч хэрглэж байгаагүй биотехнологийн аргаар үйлдвэрлэсэн цоошин вакцин. Hey, та түр хүлээж байгаараа би танд нэг богинохоо хэмжээний зарын чанартай зүйл хэлчихье. Deg Farm компани танд санал болгож байгаа нэг бүтээгдэхүүн маань Electrolyte гэдэг. Хэрвээ та маш их хэмжээгээр бэлтгэл хийчихсэн ус дутагдсан байгаа. Үгүй бол та нэг шоу утсан, гараад орсон, маргааш нь жоохон шаардлагатай мэдрэмжтэй байгаа бол энийг хэрэглээд үзээрэй. Усыг чинь маш хурдан нөхөн, дотор нь зинк байгаа. За үргэлжлүүлээ подкастаа сонсъё. Хамгийн уламжлалт технологиор хийсэн нь бол хятадын Sinopharm. Энэ маань яасан гэдэг зэрэг 1700 оны үед Jenner гэж хүн анхан цагаан цэцгийн вирус хийсэн шүү дээ. Яа вакцин хийсэн шүү дээ. Тэр нь бол хялбархан саалчин хүүхнүүд
цэцэг өвчин тосохгүй байгаа дахтаган зэрэг яагаад гэсэн чинь үхрээ салдвар авчдаг байхгүй хонхоо. Тэгэхээр зэрэг нөгөө цэцэгний үхрийн тавнуудыг аваад эрүүл хүн дээр зүсээд тийм ээ хотгоор зүсгээд тэгээ алтаачдаг. Тэгэхээр хонхоо тусаад гарна гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ бидний багтаа хэрэгжижсэн ч гэсэн бол тэр л уламжлалт арга. Уламжлалт арга бол одоо хүртэл бол ингээ үргэлжилсэн ийм аргаар бол Sinopharm хийсэн. Ер нь генерээс хамаагүй өмнө маш нэн эрт хятадууд нэг хэрэгжилдэг байсан гэж байгаа. Цагаан цэцэг бол ерөөсөө сөөрүүлдэг өвчин шүү дээ. Монгол хэлээр агуун бол бодоо гэдэг. Бодоо. Одоо манайхан чинь хүүхдтэй сэргийлээд өвчний нэр өгдөг шүү дээ. Тий. Бодоо гэж байна. Тийм ээ. За тулуй гэж байна тийм ээ. Тулуй гэж өгдөг юм би дээ тий. Чингис хааны бах хүүхд тулуй нэртэй. Сүрье гэж нэртэй бас их байдаг тий. Тэгээд өвчний нэр бол цээрлж өгдөг. Тэгээд бодоо өвчин л дөө цогтойж гэнэ дээр алдагсаа хяарцсан байдаг. Тэгэхэд бодоогоор ухчихсан хүний тийш нүрээр нэг бахан цоохорч чинь цогтойж гэнэ дээр чинь би болцсон ингээл цоохорцохт гэдэг байсан шүү дээ. Цогтойж. Одоо тусаад амгарсан гэсэн үг шүү дээ. Тэгээд нүүрэн дээр бөөн юм сорив шиг юм цоохор юм болоод тэрний тавыг аваад тэгээд эрүүл улсууд дээр аваач болчин дээр юм хаан ч юм хутгаар зүсэл авч тэрийг өрүүлэл хийчдэг. Тийм вакцин бол одоо нэг эртний хятад байсан баг. Тэр үеийнхэн Монголд байсан. Монголын ардын имчилгээнд хэрэгжилж байсан. Яг өгөхтэйг зэрэг бас тэр бодоогоор өгсөн хүний тавыг аваад өрүүлээд хамрын тамхитай холиод тэгээд татуулчихдаг байсан. Байгаин. Тэгэхээр яг шинжлэх ухааны гэдэг утгаараа бол тэгээд тэрийг томьёолоод бичээд ийм утгатай мэл инженерээс эхэлсэн болохоос биш урд нь сэргийжсэн зүйл. Sinopharm бол яг ийм технологиор хийсэн. Гэхдээ бол хотон утгаар зүсгүүгээр боловсрол болсон. Тариад ингээд тэгээд одоо элдв микроскоп болсон салгаад ингээд бас арай болсон болчихсон байгаа үстэй. Ийм арга юу. Хинийх бол Спутник болоод энэ юу их байна. AstraZeneca. Эдгээр бол арай өндөр технологиор хийсэн. Эдгээр гадна талаас нь бол дотгошоо эсрүү хүргэж өгч вектор гэдэг юм. Тийм вектор ашиглаад тэгээд хурдан аваачаад эсрүү хүргэж өгөөд тэгээд эсчин цочрол аваад тэгээд эсрэг бие үйлдвэрлэж эхэлнэ шүү дээ. Тэрэндээ тохирсон. Тэгэхээр энэ векторыг бол яг англи шивэдийн одоо тэр хийсэн Оксфордын хийсэн юм дээр бол тэр векторыг шимпанзегийн одоохон юугаар нас авч хийсэн. Спутник дээр бол хүнийхээр авч хийсэн. Энэ хоёр яг адилхан технологи. Ганцхан ялгааны өгөхтэй зэрэг одоо энэ AstraZeneca нь бол эрекс илүү өгдөг. Эрекс илүү өгдөг нэг юм онцлогтой. Pfizer Johnson гэдэг бол бүр орчин үеийн биотехнологи гаргаж хэлсэн. Бүр. Тэгээд одоо энэ хятадын вакцин, Орос Английн вакцин бол хийж ирсэн 6 сард ажгүй гэж. 6 сард ажгүй гэдэг маань бол тохон одоогийнхоо нөхцөлд бол барин тэгээд юу ч бол вирус гэж юм чи бол мутац торох юм бол ерөөсөн асар богино хугацаатай шүү дээ. Хэдэн минутанд л зүгээр хэдэн мутац гараад явчихна. Тэг бусад шинээр гарч ирэх юм мутацуудад үйлчлэх эсхийг бол бас өнөөдөр тодорхойлж чадаагүй байна. Гэтэл орчин үеийн биотехнологийн аргаар хийсэн Johnson, Pfizer энэ бол цаатал чинь одоохон эс чинь өөрөө наад нөхрийг чинь таних хэрэгтэй шүү дээ гаднаас хараад энэ бол одоо эсрэг ген байна, антиген байна. Энэ нөхрийг дарах хэрэгтэй, ямаа үйлдвэрлэх хэрэгтэй гэхэд бүр цаатлынх нь эренха гэж эрен нөхөлийн хүчил гэж байна. Тэр хэмжээнд нь таньдаг тийм учраас илүү нэг хэр варгийн одоо тааварлаж байгаагаар бол хэр варгийн мутацийг бол шууд таниад явчихна гэж байна. Оновчтой илүү. Ийм учраас бол тэр
Pfizer юу гэж чинь илүү үнэлээд байгаа тэр. Гэхдээ эдний бол амьдрал дээр урд нь туршигдж үзээгүй хамгийн цоошин аргаар хийсэн учраас бас эргэлзээд төрөд. За. Гэнээс болоод өөр ямар нэгэн одоо хорт дагуур байхгүй тийм ээ. Гэтэл бид нар сая хэллээ хэтийн Sinopharm бол уламжлалтаараар хэдэн зуун айгуул хэдэн мянган жил туршсан гэдэг байхгүй тийм үү. Энэ бол цоошин юугаар гэсэн болохоор бас юу л болдоо гэдэг тийм эргэлзээ энэ төрөх жишээ тийм ээ. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүсэд асуудал шүү дээ түүнээс шүү. Долоон бодлын дулжин гол одоо аадтай мөнлгээд байхгүй шүү дээ тийм ээ. За дараагийн энэ сэдвтэй холбоотой нэг юу вэ? Одоо бас л хувилдааны онол гэмээр юм уу? Энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага эдгээр вакциныг өөрсөндөө бүртгэж аваад одоо аялга зөвшөөрөл гэдэг энтер гэдэг дээр одоо их яригадаад байгаа. Хятадтайхыг хийчих юм бол зөвхөн хятад руу явна, Орос нь бол Орос руугаа явах боломжтой. За бусд нь бол зохиогч орнууд руугаа явж болно гэд. Тэгэд цааталт нь геополитикийн ийм тийм асуудлууд байна гэсэн одоо яг л нөгөө conspiracy theory юм гэдэг. Ингэж одоо энэ вакцин бол өөрөө улс төрийн болоод арилжийн худалдааны уралдаан тэмцээн болоод өрцсөн. Давхар. Одоо яг ингээд евро амжилт руу орчоод байгаа 6-7 орчим вакцин байна. Цаана нь бол нэг 80 орчим вакцин бол ер нь зах зээл рүү гарахад бэлэн их орчичод байж байна. Тэрний цаана бол дахиад бас 100 гаруй юу бол одоо зөвхөн судалгааны хэмжээнд явж байгаа. Өнөөдөр вакцин бол хүрэлцэхгүй байна. Өнөөдөр зөвхөн Израиль, Англи, Америк гурвал одоо хувь амынхаа 50% хүрэгчээд байна. Европ 16% явж байна. Манайх бас 20% явж байгаа шүү өөрх юм тийм ээ. Тий. Вакцин үйлдвэрлэж байгаа хоёр том орон Орос, Хятад хоёр 6% явж байна. Дөнгөж. Яагаад юм бол? Би одоо яар. Тэгвэл хэрвээ 80 вакцин гараад бол энэ үнэ нь бол асар хурдан унана. Тийм үстэй. Тэгэхээр одоо ховрын юм гэдэг дээр нь бол өндөр зарах сонирхол бий болж ирсэн. Учраас жишээ Орос өөрөө вакцин үйлдвэрлэхэд манайхыг хүртэл нэлээд сайдны хүртэл таныхны хэдийг худалдаж авах гэж гуйхад байсан. Бүх газар аргидгийг худалдаж авлаа, Мексик худалдаж авлаа тийм ээ. Ингээд байхад. За нөгөө талаас би энийг муулах ажиллагаа өрнөд. Одоо өнөөдөр Оросын тороолууд, Оросын одоо хакерууд бусад вакцинуудыг тэрний дотор AstraZeneca-г муулах хөдөлгөөнийг бол айгүй хакерч. Торомп болдог гал байх ойрлоо тэдэн хүүхдтэй л гэсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Европын албаны эрүүл мэндийн байгууллагууд үзээд торомп бүрхэн өгсөн баригтын вакциныг ямар ч юм авахгүй гаргаал ирж байгаа. Тэгвэл одоо энээс болж байгаа гэдэг. За Европод өнөөдөр 16% ягаад юм уу? Эхлээд англичууд энийг хийгээд эхлэж явахдаа Европын мэдээ орнуудтай гэрээ хийсэн. Хөдөлж явах гэрээ хийсэн. Гэтэл хоёр бэрхшээл болчихсон. Нэгдүгээр тийм том үйлдвэрлэл байдгүй. Маш том үйлдвэрээ энтэгтлийг барьсан байгаа. Тийм ээ? За хугацаанд өгч чаддгүй. Нөгөөх ч одоохон анх гэрээ хийхдээ бол богино хугацаанд Европод 100 саяыг яралтай худалдаж гэж англичууд гэрээ хийж чад. Үйлдвэрлэл нэг хүрдэггүй. 50 сая болгоос үүлдээ 30 сая болгоос үүлдээ одоо 20-ыг л нэгэн дийлхэндээ гэж ингэ сууж байгаа байхгүй юу. Ингэнгүүт бөөн уур хилэн. Гэтэл Англи, Саксон улсууд хоорондоо их холбоотой. Австрали Европын орн биш. Австрали руу гаргаж ирсэн. Бүр уур нь хүрдэг байгаа ч гэдэг. Тэгэнгүүт одоо нөгөө Оросын хакер багч айгүй сайн ажиллаад л Европын холбооч нь одоо нэг журмаар явах хэрэгтэй шүү дээ. Бол Оросыг авъя. Одоо Унгар авсан. Словак авсан. Юунаас. Бүр тэр өтгөө Италиуд
юуны Спутник үйлдвэр барьна гэдэг арайд. За. Италич чадна л та зүгээр. Гэхдээ нөгөө дэглэм зөрчих гээд шүү дээ. Еврост. Хоёрдугаарт бол Оросын эсрэг орсчуулууд санкцанд байгаа шүү дээ. Гэтэл санкцнаас илүү айгүйх том бодолтой эргэлт үйлдвэрүүд өрөөд гэсэн чинь үхснийхэн санкц болох үү те. Ийм улс төрийн арга маргаас бол үгүй бойлоо Оросынхаа битээ аваа те. Оросынхад хон муухай гэдэг юм алга зүгээр юу одоо бас нэг бодлогоо чиглэлээ барихгүй болохгүй шүү дээ. Гэтэл чинь одоо Чех мэхэн ч бол үгэнд нь орохгүй шүү. Та нар аль хэзээ л одоо AstraZeneca гэсэн хаа байдаг ч итгэх мянга өгсөн тэгээ одоо бид нарт баларч шүү дээ. Ийм асуудал тавиад ингээд ийм зөрчил болоод байна. Зөрчил маань өөрөө илүү худалдааны, илүү арилжааны, илүү улс төрийн ашигын улс төрийн бас тийм ээ санкц макс гэж ярьлаа шүү дээ. Ийм болоод байгаа учраас энэ дотохон манайх нэг автаадлал зүгээр учиргүй тором гэж юу гэдгийг мэдж байгаа ч юм байхгүй тийм ээ. Тэ үсгээр туссан болоод үхдэг гин гэдэг. Одоо бол шууд вакцин хийлгэснээс болоод тийм ээ. Тэрнээс болоод үхсэн тохиолдолд дэлхийд нэг ч алга. Үхсэн улсуудыг энээс болсон гэж одоо ярьж байгаа асуудлууд бол нэлээд байна. Хон Торомп тийм ээ суцаараа одоо нэг хаагдаад тэгээд юу гүөхээ болохыг хэлж шүү дээ. Ийм юмнууд болж байна нэгдүгээрт. Хоёрдугаар цаашаа анхаарах юм бол халдварын асуудал. За одоо дэлхийд чинь хэдэн бараг 100 сая хүн тусч юу юм. Гэхдээ тэр өмчөж байгаа юм тийм. За. Тэгэд өнөөдрийн нөхцөл байдал бол ерд нурднууд бол энэ бол хүүхдэд халдаж болох ч гэсэн одоо бүр дөнгө төрж байгаа хүүхдэд ч гэсэн коронавирустай гарсан шүү дээ тийм тохиолдол бий. Гэхдээ хүүхдэд бол тусахтаа маш хөнгөн тусах уу эсвэл эзэн бий тэрийг огт битгэхгүй гэж тусаад байна. Тийм учраас вакцины хүүхдэд ихгүй байгаа шүү дээ. Тэрийг байхгүй. Гэтэл хүүхэд бол гайхамшигтай тараагч болж байна өнөөдөр. Оросууд өнгөрсөн 9 сарын 1-нд сургуулийн нэг айсдаг тэрний дараа бол ерөөсөө үнэхээр бүжгэлсэн. Хүүхдүүд нь сайхан бие биендээ тусгаад төмөрөө нөгөөдүүд нь гэртээ очиж аав ээжтэй тусгаад тэгээд эмээ өвөдөө тусгаад байдаг. Хүүхэд өөрөө халдварснаа ч мэдэхгүй. Өө сайхан явж байна. Сайхан зүгээр явж байна. Айгуу нэг ороо нэг жаахан халдварсан гэдэг зүгээр болчихж байдаг тэгэл. Яа энэ бол нэг том халдагч болоод. Хоёрдугаарт нэгэн дархлаа туссан улсууд болоод өвдөд туссан улсууд. Вакцин хийлгэсэн улсууд. Эдгээр нэг сайхан алдагч нь болж өгч байна. Яг тэгвэл би туссан юм чи эсвэл би тариулсан юм чи ингээд одоо стомасхаас гоч явдаг уу яа гэдэг нэг сайхан явж идэг. Гэтэл тэр маань бол өөрөө тусахгүй гэсэн үг болохоос биш хүн талдахгүй гэсэн үг бол биш шүү дээ. Тэр өтгөө идэвхтэй алдагч болж байгаа. Энэ учраас бол энэ тариулсан вакцин хийлгэсэн улсууд бол одоо өөрийгөө ч бол яг аварчлаа гэж бодож зөвхөн ер нь бусдыг хорлоод явж болохгүй л дээ тийм учраас заавал тусгаарлах харах хэмжээг бол авчих хэрэгтэй байна. Хоёр дахь тунгаа хийлгүүлсэн хүмүүс би зүгээрээ маск аваад хийлгүүлээгүй хүмүүстэй байгаа нь бол өөрийгөө асуудалгүй гэж бодож байгаа боловч тараах магадлалтай. Бүр идэвхтэй тараагч тэр байхгүй. Яг тэгвэл хүн чинь тусаагүй байхад бол бас өөрийгөө хамгаалаад явж байгаа шүү дээ тийм үү? Тийм. Одоо нэг гудамжаар маск зурсан хурдан тусч байгааг улсууд бол ер нь нэг үгүй хэлэхэд бол хамгийн хүний сэтэл бол хувиа бодож байгаа шүү дээ. Тийм. Авчих вэ гэж бодож байгаа шүү дээ. Тийм ээ? Хүн түрэгчих вэ биш авчих вэ гэж бодож байгаа тийм үү? Тэр инстинкт нь одоо нэгд вакцин зурцсан улсууд бол тэр налгуулж байгаа байхгүй юу? Тийм ээ. Хагас. Би алдахгүйгээс биш. Тийм ээ? Инхээр идэвхтэй алдагч болж хурж байгаа байхгүй юу өөрснөө? Аюул нь тэр юм. Мөн туссан улсууд. Туссан улсууд бол энэ өхөл өндөртэй байгаа ч гэсэн бол тийм ч хөндөр биш. Юу нэг ихэнх нь бол одоо 90% нь бол итгэл зүгээр харчиж байгаа шүү дээ. Тэгэл гарцынхаа талд чинь
бүрэн дархлаатай болчихж байгаа байхгүй юу? Хөө нэгэн туссан юм чинь тийм ээ. За надад нэгэнд вакцин ярьснах бас нэг асуулт байна. Энэ бол цэвэр одоо оноллын төвшөнд одоо юу гэмдэ нэг юм таамаг. За дэлхийн дулаар л болж байна. Хойноосоо мөс хайлаад эхэллээ. За тэгээ мөс хайлаад эхэллээ. Ер нь бол дэлхийн хойд хэсэгт байгаа твээс гадна бусад одоо хүүтэн уур амьсгалтай газруудаас мөс хайлмагс тэр дотроос одоогоос нэг хэдэн мянган жилийн тэртех амьд хэлбэртэй байсан вируснууд хайлтын улмаас гарч ирээд дахиад бүр аимшигтай хүний бие танихын аргагүй тийм вирус гарч ирээд хүн төрлөختнийг одоо хяараар нь алах тийм аюул байж болох уу? Бурхны төлөвлөгөө юу? Бурхны сюрприз. Ер нь вирус зөвшөөрсөн учраас манай дэлхий дээр амьдрал байгаа. Вирус зөвшөөрөхгүй бол манай амьдрал байхгүй. Нэг. Хоёрдугаарт вирус амьд организм уу гэдэг нь маш одоо эргэлзээтэй асуудал. За. Амьд организм гэдэг бол юуны нуклеиний хүчил буюу одоо ДНХ, РНХ гэж яриад байна. Тэр болоод уургаас бүтдэг. Ийм юм бид нэр амьд организм гэдэг. Бактериас ахуулаад тэгээд одоо шомол юу гэдгийг хүн ургамал тийм үү. А вирус бол зөвхөн нуклеиний хүчлээс тогтсон юм. Нуклеиний хүчлээс тогтно гэдэг чинь бол нэг дангаараа ДНХ юм ихэнх РНХ байдаг. Рибонуклеиний хүчил. Энэ маань организм руу давхиж ороод организм чинь ДНХ нь бол ингээд уур үйлдвэрлэдэг байхгүй юу? Нэг том кодтой кодоор өгөөд тэгээд одоо чиний бие чинь нул уургаас бүрдэж байгаас тэгэхдээ янз янзын уургууд байгаас тийм үү? Арсны уург, нүдний уург гэж бүтүүлгээр хэлэх юм бол чихний уург гэл байх тийм үү? Тэрийг үйлдвэрлэдэг тийм машинууд эсвэл дотор байж байгаа. Манай нөхөр вирус бол давхиж ороод тэр машиныг эзэмшээд өөртөө тохирсон уург үйлдвэрлэж эхэлдэг. Өөрөө. Тэгээд сайхан тийм амьд амтан болж аваад халдааж өгөн дөө. Бус юм. Гэхдээ энэ вирус байсны хүчинд энэ дээр байж байгаа энэ организмууд 3.8 тэрбум жилийн өмнө бий болсон анхны организмууд мутацид ороод өөрчлөгдөөд нэг үгээр эволюц хувьсэлгэж юм болсон. Ингэхдээ зэрэг бол 3.8 тэрбум жилийн өмнө нэг өчүүхэн анхны эс байж тэр эс чамайг хүртэл явсан. 3.8 тэрбум жил. Тэр завсар бол ерөөсөө үхээгүй ямар нэг яваар явсаар байгаа гэсэн чи болсон. Хуврал тэр замдаа одоо юу гэдэг динозавр болдго юм уу, юу болдго, өвс болдго юм, урмууд болдго юм уу. Эний чи бүгдийн цааталт нь хийсэн юм бол вирус. Гэтэл вирусууд бол мэдээж хэрэг. Гэтэл хортой ч байгаа, сөнөөдөгч юм байгаа, өсгөгч юм байгаа, хөвсдөгч юм байгаа, хөврүүлдөгч юм байгаа. Юу ч бол дан тэгж явсан. Энэ хүрээ түр стоп. Би танд нэг зарын чанартай нэг зүйл хэлчихье. Бити төвөгшөөгөөрэй. Манай подкастны ерөнхий спонсор Denk Farm компани танд Attractive эмээхийн бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Энэ дотор таны үе мөчний эрүүл орчин бий болгоход зориулсан агуулмжтай. Хэрвээ та дасгал хөдөлгөөн хийдэг бол үүнийг заавал хэрэглээрэй. Гэмтлээс урьдчилан сэргийлнэ. Хэрвээ та гэмтсэн болоос энийг бас хэрэглэхийг тань зөвлөхөө шүү. За ингээ үргэлжлүүлээ подкастаа сонсцгоо. Тэгэхээр вирус гэдэг чинь бол зүгээр л нэг л яг ижилхэн үйлдвэрс гарч байгаа одоо тоглоом шиг юм бол биш шүү дээ. Бүгд өөр одоо бид нар өөрснөө хоорондоо өөр байдаг шиг. Вирусны хооронд бол асар том өрсөлдөөн бий. Тэгэхээр нэг төрлийн юм цар тахлаараа гарч ирсэн вирус бол алга болчихдог. Дараагийн гарч ирсэн өөр вирус нь цогтоод энэ Билл Брэсентийн номон дээр ч үтсэн байгаа хон 1600 оны үед Европод ялангуяа цаатлынхын хэсэг Англи, Ирландын тэр хавар бол юу ухдаг нойр гэдэг нэг өвчин гараад. Унтчихдаг гэдэг чинь хүчдэг. Тэгэхээр нэг
жил гарan үргэлжлээд тэг алга болцсон. Тэрнээс хойш 400 гаруй жил өнгөрлөө нөгөө вирус ирдэггүй. Ягаад гэж байгаа юм бөө юм бэ? Тэр үеийн тухайн чинь дорой байсан учраас ямар вирус байсан юм бөө мэт. Тэг алга болцдог. 1918 онд гарсан Испани вирус гэдэг Испани тахал гэдэг 50 сая хүн алсан алга болцсон. 34 оны Хонконг том уу гэж байсан. Зөндөө олон хөлсөн ясан сүйд болсон. Алга болчиход манай нөхөр ясахаар 80 он дахиад гараад ирсэн. 80 онд гарч ирэхдээ 34 оноос хойш төрсөн улсууд тусаа авчиж байгаа байхгүй. Тэрнээс өмнөх нь тэрийг туулаад өнгөрсөн учраас үе өнгөрөхийг хүлээж штэ тэгээ вирус. Ухаантай юм шиг хайшаа юм тийм ээ. Тийм ээ. Одоо бид нар компьютер дээр илтүү юмнуудыг өвдөг вирус гэж нэрлэж байна тийм. Тийм антивирус. Энэ бол яг зүгээр тэгээ нэр өгсөн болохоос биш байгалийн вирусны хажууд бүтүүлэг юм байдаг. Үнэндээ бол тийм. Байгалийн вирус бол одоо дэндүү ухаалаг юм уу, дэндүү чадварлагч юм уу тийм л зүйл байдаг. Тийм учраас бол энэ одоо бидний гараад байгаа энэ пандеми үүсгээд байгаа коронавирус бол ингээд одоо улсууд гэж яриад байгаа юм л да. Коронавирустайгаа үүрд амьдрахаас гэж нэгэн төрлийн вирустай үүрд амьдрна гэж байхгүй. Дараагийн илүү аюултай ч юм уу, илүү гайгүй ч юм уу тийм ээ. Иймнүү дараагийнхаа л эзлээ явдаг ингээд солигдож өөрчлөгдөж явдаг. Одоо бид нар чи энэ вирустай 1 жил амьдраад байна. Магадгүй 2, магадгүй 3 жил амьдрах байх. Илүү бид нар хамт амьдрах болцоо байхгүй. Яг л энэ чи өөрөө дахиад байгаль хязгаарлалж байгаа байхгүй. Одоо энэний үед тусаа өөр нэг цагаан сахалтай өөр нөхөр ороод ирсэн ч гэдэг юм уу те. Ингээд явна. Бид вирустай бол бид нар үргэлж хамт байна. Тэр бол ерөөсөө энэ хүн төрлөختөн байхгүй энэ дэлхийд рүү амьд өргөнсөн бүгд вирустай хамт явж байгаа. Билл Брайсны ном дээрх та одоо сая бит хоёр вирус голчлон ярьчлаа. Гэхдээ биохим маш олон зүйлсийг. Тэгээд энэ дээр бол хүний бүх зүйлсийг бичсэн байгаа гэж байгаа. Та яагаад энэ номыг ер нь бид нэр унших хэвээр энийг ширээний ном болгох хэвээр шалтгааныг та нэг. Энд нэгдүгээрт бид нар өөрснийхөө бие организмын тухай бол мэддэггүй. Ер нь төдийл мэддэггүй. Тэгэхээр бидний бие организм одоохоо элэг зүрх нүд одоо ямар одоохоо үүрэгтэй юм яадаг юм гэдгийг бол одоо бид нар өөрснийхөө биеээр бол мэдчих хэрэгтэй юм аа. Мэднэхтэйгээ зэрэг одоо шинжлэх ухааны сүрхий ном бариад авахтайгаа ч ойлгохдохгүй. Энэ энгийн хэлээр л хэлсэн байгаа. Тэгээ маш их сонирхолтой байдлаар хэлсэн байгаа. Ийм учраас бол энэ бид нар ингээд нэг Брайсны бичсэн бичлэгээр өөрийнхөө бие организмын тухай олж мэдэхэд хамгийн хялбар, хамгийн сонирхолтой, хамгийн өгөөтэй, хамгийн одоохоо ёжтой, инээдтэй тэгээд их олон янз янзын жишээнүүдийг ингээд авцсан. 3 дугаарт бид нар вирусынхаа тухай сайн мэдж авна. Бактери өвчнийхөө тухай сайн мэдж авна. Яхаар тэгдэг юм гэдгийг мэдж авна. Ашигтай зөвлөгөө бол маш их байна. Тэрийг бол одоо өглөө усаад гимнастик хийж байн ус уужээ гэдэг байдлаар биш. Ус ухтагс гэж чиний бие чи ямар өөрчлөлт гардаг юм тийм ээ. Юугаараа сайн дооцоо нэвтрүүлчих бол юугаараа муу. Ямар зөвхөн санаж шилээ усгүйгээр бол дэлхийд амьдрал байхгүй. Ус хамгийн чухал. За ус аюултай юу гэхээр бид нар бол нэг үерийн хэмжээнд бол мэдэн тийм ээ. Сайхан мөндөр бороо ороод ч юм уу. Цэвэр ус гэж вэ? Нэрс ус гэж бид нар нэрлэдэг. Юусе ус л байх өөр байхгүй. Бидний одоо нууж байгаа усанд бол натрий, калий гэдэг янз давс орцсон юм байгаа шүү дээ тийм ээ. Цэвэр усыг яаж авахгаар нэрж гаргадаг аппаратч байдаг. Эсвэл байгаль дээр бороо болж орно тийм ээ. Конденсацуулаад ишээ гараад гэр орчихсон. Цэвэр ус 1 литрийг 1 дороор шууд өгнө. Цэвэр усыг хортоогоос.
Яагаад гэвэл тэн дээр биеийг цэнэггүй болгочдөг. Цэнэггүй. Тий. Одоо анаад катод одоо юу гэдэг тэрийг хүчээ чиний организм чинь цус бус чинь урсан алэг гэл тийм ээ. Явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бид тэр байж байгаа бэлэн усны чинь нөөцийг тэр байхгүй болгоод нэрсэн ус ямар цэнэггүй ус авч хийчихдэг гэж чи би чинь цэнэггүй болоод ингээд литр ахсыг уухад бол үхдэг. Тэгэхээр чи бол юу байгаа байхгүй юу? Багт чи бол нэг өөртөө зориулсан маш их сониг одоо юу шиг бид нар давс мухаа тэр мухаа гэдэг давс мухаа нэг талаас нь бид нар одоо дэлхийд дээр байж байгаа хүмүүс давсныхаа бие хэрэгцээнээс 30-40% илүү давс хэрэглэдэг. Янз юм. Сурцсан бид нарт. Тэр давсархаг амтандаа дуртай болсон. Дуртай болсон. Гэтэл огт давс идэхгүй бол бас үхэл. Яг тэгвэл давсыг бид заавал би организм оруулах хэрэгтэй. Мэдээж тэгэхээр чи бол юм болгонд өөрийн хэмжээ дамжаа байдаг. Дээр үеийн хүмүүст бол одоо англиар цалин гэдэг. Salary. Юу гэсэн үгнээс гаралтай? Сар гэдэг үгнээс. Давс гэж үгнээс гаралтай. Цалин давсаар сал давс шүү дээ. Тий, орсоор сойл гэдэг гэсэн. Тийм сойл. Тэгэхээр цалингийн оронд давс гэдэг байсан. Давс хүрлцдэг байсан. Тийм үү. Тийм учраас бол цалин гэдэг үг маань давс гэдэг үг давсны төлөө сүйд болдог байсан. Одоо энэ дэлхийн чинь ингээ хөгжөөд бол давсыг энэ тэнцүү олдборлоод байгаа түгээгээд зэгд булгаа хийсэн болохоос биш зарим газарт нь давс болдгоо давстай хэсгүүд нь бөөн баяр одоо сангийн давс мавс гэдэг манайд энэ дорнд морноддгүй тэндээс чи олдборлоод зүгээр тэмээгээр ачаад л давс сөтэй газруудад өндөр үнээр зараал тийм ээ. Хөөе манай цалин гэдэг үг чи өөрөө цалин цагаан давснаас гарсан юм шүү дээ. Гүг. Нациг ятдаг цаалын. Тийм үү. Тий. Нөгөө пүнлүү гэж үг шүү. Пүнлүү тийм. Тий. Манай одоо нэг манжин үед төрийн албанд ажил хийж байгаа улсуудад өгдөг мөнгийг цалин гэдэг. Хятад гэж шүү. Ноёд ихтэйс нөгөө алтан ургийнхан мурганы чинь зүгээр үнгүй тижиж ирсэн ажил хийхгүй багт. Мөнгө өгдөг бүр бэлэг мүдэг юм өгдөг. Тэрийн пүнлүү гэдэг байсан. Тэгэхээр одоо бол манай төрийн албанд ажиллаж байгаа мөлөө олоосууд дандаа цалин биш пүнлүү аваад байгаа үз. Тийм байна. Тийм байна. Би ч цэвэр цалин авдаг хүн чам шиг пүнлүү авдаг шүү гэж ярьж байна. Тий. Чам шиг ямар пүнлүү ч биш гэж аа. Би цалин чин. Тийм байна. За тэгэхээр зэрэг бол одоо salary гэдэг бол давс гэсэн үг аа гэж одоо чивтээр бол тохирлоо шүү дээ. Тийм байна. Сайн. За баярлалаа. Зав гаргасанд. Тэгээд дахиж уулзах боломж надад олгоосоо гэж одоо дээд тэнгэрээс л хүсье да. Таныг цаг завгүй ажлын хажуугаар бас энэ номын тухай дээрээс нь бие эрхтний тухай маш сайхан дэлгэрэнгүй яриулж авлаа. Тэгээд танд жаргалыг хүсье. За баярлалаа. Та нарын боловлын бараасны биелийг авчирсараа нэгдүгээр өөрчлөлт хоёрдугаар үүдэхгүй. Гуравдугаар яасан гэдэг ханаас нь сонсч болно. Бүлгээс нь. Ягаад гэвэл элэг гээд орсон бол тэнд зүрхтэй юм ч авахгүй зүрхэн тусдаа түүс энэ чинь нэг үргэлжлэх бидний зузаан юм болохоор ийм зузаан юм яаж унших вэ сонирхож байгаа скуудад уншиж авчихгүй. Харин тийм. Одоо хүн видео үзэж байгаа хүн эхний 8 секундэд анхаарлын татааг бол тэрийг үзэхгүй байна гэж байгаа байхгүй. Тэр нь ерөөсөө видео хэрэглэгчийн зан төлөвийн одоо судалгаа те. Ном уншигч нарын зан төлөв мэдээж тэдрийгээс шал ондоо байгаа. Гэхдээ видеоны чанар одоо сонирхол өксөх тусам номын уншигчдын тоо багасах нэг тийм харилцаа марл байна уу гэж би зүгээр таад. Та одоо Монгол уншигч нарын тэр зан төлөвийг одоо судалдаг бах. Одоо дэлхийд дээр тэр нэг жилд ерөөсөө нэг 200 мянга лөө биш 2 сая тоо шиг ном хэвлэгддэг гэж штэ. Ерөөсөө яг 2 сая төрлийн сэдв дор шин зохиолын номнууд гардаг гэж. Тэгэхээр тэрний сонгохдоо та яаж сонгох юм? Наад чи бол бас ятаас одоо би ч бодож дэлхийд дээр хэвлэлийн бизнес биш л дээ. Сонин ном энэ орж байгаа юм чинь 100 тэрбум доллар байгаа. Гэтэл
Google, Amazon за нэг нь юу хэлээд байгаа юм. 3 компани жилийн эргэлт тусалганд $300 доллар. Тэгэхээр хэвлэлийн бизнес аюу бага байгаа биз? Тийм байна. Тий. Нэг юм бас за одоо зүгээр юу яач. Сайхан нэг электроноор юм уншаалаа гэж. Нэг хэсэг өсчөөсөө зогссон. Яг тэгвэл цаасан дээр хүчиж байгаа номч бол бас тэгж амархан хаягддаггүй юм байна л тоосод. Ингээд бариад байна. Мэдрэмжийн өөр. Хоёрдугаарт бол энэ бас ном гэдэг чинь гэрийн тавилах шүү дээ тийм ээ. Гоё номнуудыг тавьсан байхад ядахнаа хүн орж ирэхэд тухайн зарагддаг шүү дээ тийм ээ. Ядаж. Тийм учраас бол энэ тэгж амархан дарагдах бол ийд биш. Хоёрдугаарт монголчууд маш их уншдаг ард юм. Яг үнэндээ харьцуулахад 90 оноос өмнө сургуучин тэрийг бол тооцохгүйгээр манайд номч амар хяналттай тэгээд хүний дуртай ном гаргахгүй тэгээд 50-60 ном л гардаг байсан төрлийн ном жилд. Сургуучийг бол тооцохгүйгээр. За. Тийм учраас нэг ном нь ховор. Монгол ормонголохоор бүгдээр авч уншдаг. Шууд 20,000 хэвлэл хийдэг, тусчдаг. Тийм бэл. Хүн ам бол 1.5 сая байсан байх тийм ээ. Одоо ч нэг ном гарч байгаа санжин жилд. Мэдгүй. 15,000 ном. Пөө. Хэвлэгдэх тоонд чи 500 зарах юм бол одоо дээж амжилт. Амар их сонголттой болсон. Одоо хуучин 90 оноос өмнө нэг номын хитгэн дэлгүүрлүүг ороход дандаа орос ном байдаг байсан. Тэндэг булан цөөх юм чи хитгэн дуртай байдаг байсан. Одоо чи зүгээр аль ч гэсэн номын дэлгүүрлөг ороод харахад гадаад ном их байхгүй монгол ном нэг багтгаа болсон. Худалдагчаас нь тийм ном байна уу гэж асуухаар мэдэхгүй. Бага хоо. Мэдэхгүй тийм ном бол мэдэхгүй та өөрөө хайгаад нөгөөдөл ингээд давхарлаад тавьчихгүй чи номын дэлгүүрлөг ороод үзэлтэй тийм ээ. Их дэлгүүр том номын дэлгүүр энэ одоо адманы тийм ээ Монсолтны том номын дэлгүүрүүд энэ тентгүй юмнууд нэг номондоо зарагдсан. Хүмүүс маш хүнд өргөн сонголттой болсон. Хүн болгон зохиолч болсон. Одоо буруутгах гэдэг тэр муу зохиолч чадах гэдэг яадгийн хинч хүч хэрэгтэй шүү дээ. Харин унших уугүй юу гэж шийд. Тэр нь бол зах зээлийн асуудал байхгүй. Тийм учраас бол одоо өөрснөө ном хийдэг болсон хүмүүс. Аавынхаа дурсамжинд зориулж байна. Ээжийнхээ дурсгалд зориулж байна. Өөрөө шүлэг бичих дуртай гэсэн чинь хүн тоодгүй тэгэнгүүт нь 300 хөрхэн жижигхэн төвөрөж чад найз нартай бэлгэлж байна тийм ээ. Хүний асуудал шүү дээ тийм ээ. Энэ чөлөөтэй байх хэрэгтэй. Одоо манай нутаг зохиол шүүмжлэгч гадлыг өөрийгөө тэгээд ойлгох шиг суусууд тэр хүүхнүүд үчлээ ямар балиар мухаа заваа хүүхнүүд өвчж яах шиг одоо гачигч бэлдэг болсон бах юм. Тэрнээс гадна бол энэ нийгмийн сүлжээ блог тийм ээ. Энэ ч бол дахиад утга зохиолууд тухайн бичлэгийн мундаг том талбар боллоо шүү дээ. Тэглээ. Эндээс хичнээн олон улсуудын нуугдмал авьяас илэрч байна. Бид нар зөвхөн биш тэ бидний хоолж илрүүлээд өөрсөндөө аваад энэ нийгмийн тайлбар гаргах сахтын яа нөөч. Мундаг зохиолчд гэж яривал. Гамп байж байна. Артнян Австрид Гуанзанд диж хийгээ сууж ясан тохиор. Хөө чи ямар гоё үчтэй ямар үстэй өрөөдлөр. Наал гамп чи энэ юун дээр хотын захиргаан дээр пүнлүү аваа суудаг байсан. Одоо бол зүгээр бичснээрээ юу яснараа бол өөрийгөө дижигээд явахаар. Батбаяр байж байна тийм ээ. Инженер хүн артын чинь инженер хүн тийм ээ. Тэгээ нэг сургууль төгссөн. Хагтал нийгэмд инженерээс илүү одоохон орлого олох, илүү амьдралаад явах болцоо байгаа бол өөрснөө харж ирсэн тэс тийм ээ. Ийм учраас энэ бол одоохон нээлттэй байдал чинь хүмүүсийн цаана өөрөө ч мэддэггүй байсан авьяас юуг бол ингээд тодруулаад гаргаж ирээд зах зээл дээр өрсөлдөөнд оруулж идэж байгаа байхгүй. Тоос нэг зохиолчийн сургууль гэдэг бичиг үсэг таарах нөхөр ороод тэгээд тамга аваад
зохиолчулна гэж байхгүй шүү дээ. Манай Монголын хамгийн мундаг зохиолч Батбаяр Гуай, геологч, Эрдэнэ Гуай, эмч. Тэр юм болдог. Тийм учраас бол одоо манай одоо ер нь бол уншимхай янз бүрийн одоо бидний буруу хэлж ямар байдлаар юм гэдэг намнууд их л гардаг. Гэхдээ гэтлээч гэсэн миний тэмцэлгээд л одоо хүн алж хүрээд алцхай гэдэг нь боловсрал үйдлээсэн шүү дээ. Энэ нээлттэй нийгэм чинь нийгмийн хөгжилд хамгийн том тусалдаг зүйл. Энэ одоо хөгжөхөд гайварлах гэдэг шиг байг 20 л уламж ухраа л. Тийм учраас бол манайд бол үг хэлэх одоохон сурталчилдаг гэхийг үндсэн хуулиар хоригдсон итгэл сэтгэл биш тийм ээ. Дайн дураалах. Үндэснийг ялгарлан гадуурхах шашин машинаар нь тийм ээ. Энийг бол хоригдж байгаа болохоос бус нь чөлөөтэй шүү дээ тийм ээ. Та доорын идэрдүүдийг дахин эдиш нь гарах уу? Би одоо гарах гэж тэгээд надад боловсролын сайд их хамгааллыг санал тавьсан. Одоо залуучуудын хамгийн их сонирхож байгаа асуудал бол IT. Энэ юуны химид оюун ухаан тийм ээ. Одоо чи ингээд удахгүй бий болохтойгоо дэлхийд хуульч байхгүй болох юм гэсэн шүү дээ. Тийм гэсэн. Мэргэжлэн. Яг тэгвэл бүхэл үлгэр жишээ хуулийн дүрм журм бүхэнд нь хэвлэж юм уу ягаад гарсан болохтойгоо тэндээс хараад компьютер өөрөө ялаа өгчөд харуулчихж байгаа байхгүй тийм үү. Тэгэхээр ийм юм руу явж байгаа учраас би нэг тийм бүлэг бичье гэсэн. Тэгээ хоёулаа тэгээд манай зороо идэвхтэй дээр нэмээд би тэр үнэхээр хөндөөгүй юм чинь тийм ээ. Энэ маш чухал зүйл байна. Тэгээд энэ хамгаалч өөрөө IT-ийн хүн шүү дээ тийм. Тэгээд ашир юу бичиж байгаа тэрийг бичиж байгаа тэгээ бид нар ингээд нийлүүлээд одоо гаргах чинь. Супер. Окей. Маш баярлаа. Окей. За. Дуусгая гэж хэлчихэд нэлээд олон юм асуугаад байна. За ингээд би давс авсангүй шүү юм шиг. Давс өгнө. Баярлаа. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын маягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөн гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За, тууштай байдал гэснээс бидний бэлтэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд нь байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хизээ орон төдий та мэдээлэл авах боломжтой. Энэ нь танаас ямар нэгэн үн төлбөр авахгүйгээр нэгдхийг урьж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой байгаа. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг комент хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй болвол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар тааш би танаас амжилтлан гуйж юм. Бидэнтэй нэгдээрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дүг дарчаарай. За ингээд бидэнтэй хамт байдагт үргэлж баярлалдаг шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.